Хүмүүсийн нэг асуултыг би яаж хариулахаа сайн мэддэггүй юм аа. Чи надад хайртай юу? Гэл. Хайрлахаа болцсон уу одоо? Гэлтэгтэй. Хайр гэдэг юмыг хүн Нэг тэр сайн хайртай мэддэг байсан бол юм уу? тэгэл нэг насаараа хайртай ш. Хайртай, Тийм ш. Тийм ш. Дандаа болж мэлдэг тийм хайр гэж юу. Харин тэр асуултыг сайн ойлгодгүй. Хайр гэдэг юм чинь тэгээд бас Хайр сэтгэл нийлсэн боловч ааш авирал нийлээгүй байхгүй. Тэр бусд нь хамаагүй шүү дээ. Чи хүнийхээ хувьд хайртай л байж таарч. Үгүй юм гэдэг өөр юм. Өөрийг боддог юм гэхэд ойр хавийг бодолтой. Бүгдээрээ л хайртай байдаг шүү дээ тэр үе. Яг тэгж бодд юм аа. Тий. Тэгээд тэр асуултанд яаж хариулахаа мэддэггүй байх. Юу гэж хайртай шүү дээ. Хайртай. Харин би хайртай гэлчээр бас өөр юм ботчихгүй Яаж яаж гад. чи хайр хүний хувьд гэж хэлдэг чи тэгвэл. Хүн сэтгэлийн хувьд биш хүн шүү дээ. Нэг хүн хайртай гэж хайраа шув татаад авч болд юм уу? Эргээд ирдэг юм байд юм уу? Тэгвэл яах ороогоо сууж. Баахныг ороочихсан таардах юм аа соёл энэ тэнд. Аа авцсан авцсан гэл гардаа агтдаггүй яг хоёрыг ороочихсан бол гэсэн. Хүний амьдрал баялаг штэ гэдэг. Тэгэхээр бид нар хүний амьдралын баялагийг мэддэг атал